За Голомт банк ECB-тэй хамтран өнгөрсөн 2025 оны 2 дугаар сараас 12 дугаар сарын хооронд аялалтай автомашинтай суглаад аяныг амжилттай хэрэгжүүлжээ. Энэхүү аяны хүрээнд 24 мянга гаруй харилцагч хамрагдсанаас 57 азныг тодруулж гадаадад аялах эрх, хадгаламжийн эрх, цахилгаан бараа худалдаа авах эрхээр урамшуулжээ. Харин өнөөдөр супер азтан болсон бизнес эрхлэгч Отгонбаатарт Vueling Allviz автомашиныг гардуул өглөө. Нийтдээ 10 сарын хугацаанд үргэлжилсэн тус аяны хүрээнд Голомт банкны Newland брендийн пост хөрөмжөөр орлогоо хүлээн авдаг иргэдийн орлогын үнийн дүнгийн 100 мянган төгрөг тутамд нэг чирхэг суглаа, нэг төгрөг тутамд 1 оноо олгож байжээ. Харин супер шагнал болох Vueling Allviz автомашины эзнийг 2025 оны 12 дугаар сарын 18-ны өдөр тодруулжээ. Иргэд бизнес эрхлэгчнийхээ төлбөр тооцоо авах боломжуудыг бизнесийг дэмжих зорилготойгоор ингээд төлбөр тооцооных нь бүхий л боломжуудыг бол бизнес эрхлэгчдэд нээж өгч байгаа. За үүгээрээ бас дамжуулаад бизнесийн орлого дээр нь суурилсан одоо нөгөө эргэлтийн өрнгийн зээл гэдэг юм уу, босын орлого, бизнесийн орлогын зээлүүдийг нь бас маш одоо хэлбархнаар шийдэж өгдөг байдлаараа бол онцлогтой. Голомт банк ECB компанийн хувьд бол нийт одоо харилцагч нартай зориулаад за харилцагчийн одоо санхүүгийн хэрэгцээнд нь тохирсон одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ зах зээл нэвтрүүлж байгаа тухайлбал одоо босын орлого барьцаасан зээл, за мөн бараа үйлчлэгээ борлуулалтыг нь одоо нэмэгдүүлэх зорилгоор хуваан төлөх үйлчлэгээгээд бүтээгдэхүүнүүдийг бол зах зээл дээр амжилттай гаргаа явж байгаа. Би ер нь бол нөгөө гоо сайхны бүтээгдэхүүн борлуулдаг. Тэгээд гоо сайхны салон ажилладаг. Яг нөгөө нэг салааныхоо нөгөө нэг босыг уншууснараа азтан болсон. Тэрэндээ маш их баяртай байна. Одоо би ECB болон Голомт банкны босын ашиглаад 5 жил болж байгаа. Тэгээд үйл ажиллагаа маань ер нь бол анхны үйл ажиллагаа явуулахад ECB болон Голомт банкны босоор эхэлж исэн л да. Одоо тэгээ бас ашиглаж байгаа. Голомт банк цаашид бизнес эрхлэгчдийн үйл ажиллагааг дэмжин төрөл бүрийн хөнгөлөлт урамшууллыг тогтмол хэрэгжүүлэхээр төлөвлөсөн маань иймээс бизнес эрхлэгч аж ахуй нэгж иргэдийг Голомт банкны мерчантын үйлчилгээнд нэгтгэхийг уриаллаа.